2020 оны ээлжит сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан улсын хурлд хамаарахгүй гэсэн заалтыг тусгасан болно. Мөн улсын Монгол улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөд нийцүүлэн холбогдох хуулийг шинжлэн батлах хүртэлх хугацаанд тухайн харилцааг зохицуулж ирсэн хуулийг дагаж мөрднө. Монгол улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх ажлыг улсын хурлаас батлсан хуурийн дагуу хийж дуусгах заалтыг тусглаа. Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг дагаж мөрдгөж хилжих тухай хуулийн төслийг хэлсэн шийдвэрлж өгнө. За, төслийн талаар төрийн байгуулалтын дагаараны санал дэвлтийг улсын хурлын гишүүн Цэрэн Жамцын мөн цэцэг танилцуулна. Эндэр төрж байна.